Үхгүй бай. Авч болно. Мөнгө төгрөгчгүй болчоод хоёулаа яваад нөгөө юугаа улаан чулуутаад бараадах юм байна штэ. За, Нарангийн энгэр дээрээс явж байсан чинь Булгаа ахтай замдаа таарад. <laughs> Дэлгүүр орж яваа юм уу та? Тий. <laughs> Дэлгүүр орж явна гэнэ. Тэгээ таарчлаа. Аа, тэгээ ой зуурал юм авах байх та. Зөө. Би харин энэ хойшоогоо нөгөө Адарсүрэн агсны орчуулгыг нь олоод нэг таарснаас би төлчихье заа юу Тий. гэдэг. Юу юм? Махан бат. Махан татшаа. За. Та яад энэ дэлгүүрээр байнга орж ирдэг юм уу? Нээ нэг энэ Манай хөгсөнд бэлэг аваад, надаа бэлэг аваад ингээл хэдэн давхар хэдэн баяр ингээд нэг бөөнжиж байгаа байхгүй. Яг ингээ хэлэхэд их гоё байгаа. Одоо бүсээ бүсэлж сурсан биз дээ, ойлгосон биз дээ. Аа, энэ чинь бас л сайн л яахгүй л би чинь дандаа ийшээ явах юм бол хойлт суучдаг. Авааргүй чи манай хөгшин хойлт суучдаг. Амар гэж. Яг энд хэлэх энэ чинь хадам ээжээ суудаг. Энэ хавь хов хоосон байхад би энэ золооч яагаад таньдаг гэвэл эдгээр дэлгүүр Энэ худалдагчийн гэнэ үү? Аа. Дөнгөж дэлгүүрээ барих гэжээ. За, юу хийгээд байна та? Одоо гэр зуур нөгөө нэг 5 10 цаасаа яагаад нөгөө нэг юу хуванцар шил аазмаас тийм юмудаа янзлаад байж юм да. Тий. Одоо хийж байгаа юм уу? Тий, одоо тэднээсээ янзлаад тий. Хөгшинтэйгээ хоёлоо. Харж болох юм уу би? Болно. Тэгээ <laughs> За. би чамайг орж үзэж болно ш. Тэр чинь хүний амьдрал юм чи ямар хулгай хийсэн юм ямар. Тийм ээ. Нөгөө Монгол хуурахт нохой. Төө гүлэг штэ. Оо, Ийм ийм түүж ирээ зүгээр амьдрал тийм штэ. Та юу хийж ийн гинэ ах? Одоо энэ Шинэ уран бүтээл гаргаад байгаа юм. Одоо бол тог цахилгаан гаргах шаардлага болсон биз дээ. Юу юм наа чинь хүлэг ахаа? А, эндээс цэс гарна. А, энэ нь бол 3500 авдаг хэлээ. Юу юм энэ ногооныг нь үү? Палаш гэдэг. Палат уу? Палат. Аа. Тэгээд энийг чинь 3500 авдаг байхгүй хэлнэ. За. Та тушаах гэж байгаа юм уу? Тэгээд тушаадаг. Хаа тэр 32-ын тойрог гэдэг газар өгдөг юм хоёр. Оо, тийм үү? Тэр 32-ын тойрог судал төв гэж байдгийг. Аа. Тэнд авчиж өгдөг. Тэгээд энэ палашийг авахлаар энэ цагаан хурмуудыг авдаг гэсэн. Аа. Тий. Хамгийн гол нь. Зөө. Аа. Цагаан тулга байдаг. Та тэгээ эднэрийг хаанаас олоод байгаа юм? Эднээс яг нөгөө энэ улаан чулуу руугаа очивол тэгэл түүгээл ирнэ. Аа, тэндээс авсан юм уу те? Тэндээс л түүж ирнэ шүү дээ. Тэгэхгүй л одоо тэгээд юм ч одоо олдохгүй бас л хүн амьтан л ихсэж чинь дөө юугаа нуух уу. Хаана тэр улаан чулууд дээр үү? Тий, хүмүүс нь ихсээд. Яагаад хүмүүс ихсээд байна? Яг нөгөө одоо ингээд юм нь өсөөд мөнгө төгрөг нь багасдаг юм уу яадгийн. Тэгээд тэд нар чинь тэгээ одоо нэг ёсондоо цалин мөнгөтэй болох гэж байгаа тул чи одоо ажилтаа л гэсэн чи цалин мөнгөтэй болж байгаа чи яалгаа явах вэ тийм ээ. Тэгээд амьдрах гас хүмүүс одоо тэр хогоор дүүрэн биш үү. А тэр цагаан даваа маваа гэж байгаа. А тэр мэн дээр бол хүн их цөөхөн байна гэж байгаа байхгүй юу? Зөө. Тэгээд ийм ажилтай сууж байгаа юм биз дээ. Тий, тэгээд ийм юм хийгээд тэгээ энэ чи тэгээд нөгөө тав баруун цаас яахгүй тэгээд одоо Юмны үнэ үнэнд ороод байна уу? Юмны үнэ үнэнд ороод тэр зурагтаас чи яриад байхад их сүрхий л байж тээ хайгт юм бэ. Энэ цагаан сар өнгөрөөгөөд угаасаа өсчдөг. Энэ хаврын тачиг цагт яг тачиг цагт өсдөг байхгүй юу? Хүмүүсийг хорлож байгаа юм шиг. Тэгээ одоо чинь наадам бол наадам өнгөрөөгөөд 8 9 сарын үед нэг буудгийг юмны үнэ. За. Тэрнээс нааш буухгүй штэ. Нэг ингээ өсчихөөрөө. Тий. Тийм байдаг байхгүй юм чинь. Тэгээ хүмүүс чинь тэрийгээ мэддэггүй. Энэ үнэн нь бууна, үнэн нь бууна гээл хөөрхий тэгээд. Одоо тэгээ таны наад янзалж байгаа юм чи ойролцоогоор хэдэн төгрөг болох юм? Энийг хөөрхөн тэгээд нэг 2 300 төгрөг болчихлоо. 2 300 мянга уу? Тий. Оо за. Тэгвэл та хоёр чинь под. Тий. Тэгэхдээ энэ чинь Гэхдээ та энэ 2 300 мянган төгрөгийн юм хэд хоног цуглуулсан юм? Дор хаяж нэг 7 хоног цуглуулна шүү дээ 7 8 хоног. Оо зөө. Тэгээ 7 8 хоног цуглуулж байхад 2 300-аас олно гэсэн бас болж л байгаа байхгүй юу? Энэ дэрэл мэрэл хүртэл байна шүү дээ. Тий, энэ миний чи одоо ингээл задлал дотроос нэг жоохон мотор дотроос юм байгаа тэр мөрийг аваад тэгэл өгч шүү дээ. Зөө. Тий. Тэгээ энэ нэг одоо нэг ачаа бас нэг хүн хэвлэдэг бол нөгөө юу гэдэг лээ? Жимс ногоо ботдог юм тийм байгаа сте. Тийм л юм байна тий. Тийм иймэрхүү юм эднес чинь тэгэл ингээл ногоон болоос ийм тугалгануудыг авдаг байхгүй тий. Тэгээ түүхий эдийн газар чинь. Тэгээ ийм тугалгануудыг авдаг байхгүй. Тэгээ энэ чинь тэгээ одоо нөгөө нэг хайлуул энэ цэвэр цагаан тугалга байдаг байхгүй. Тэгээ энэ халааш авдаг байхгүй юу? Энэ урд талын энэ одоо хашаатай байгаа урд талын газар байна шүү дээ тий. Энэ чинь миний нэр дээр байгаа байх ёстой байхгүй юу? Тэгээ би өнөө бичиг баримтаа одоо ноднин хураалгацсан. Тэгсэн чинь энэ юун дээр миний нэр дээр байх газрыг Будсан гэдэг хүний нэр дээр болцсон байна. Тэгээ тэр хүнийг нь олох гэсэн чинь олдоггүй. Бид хоёрт утасны дугаар нь байхгүй. Тэгээ газрын албан дээр очихоор бид хоёрыг ол гэдэг. Тэгээ газрын албан дээр Газрын албан нь болохоор тэр хүнээ олоод ир гэдэг юм. Тий. Тэгэхээр бид хоёр чинь нөгөө утасных нь дугаарыг мэдэхгүй. Тэр хүн хаа байдгийг мэдэхгүй юм чинь. Бичлэгийг авах гээд ганцхан. Тий. Тэгээ нэг газрын бичлэгийг нь өгөхгүй байгаа байхгүй. Кадастрын зураг мураг нь байгаа бүгдийг нь хураалгацсан. Хураалгацсан байгаа. Тий. Тэгээд кадастрын зургийг чинь хурааж авангуудаа юу гэсэн? Одоо нөгөө улсуудаа олоод иргээд байгаа байхгүй. Нөгөө улсууд нь олдохгүй юм чинь би хаанаас. 2 жил гарan болж. Тий. Тийм шүү дээ. Кадастрын зураг мураг тэр хорооны тодорхойлолт тодорхойлолт бүх юм нь өгсөн байгаа шүү дээ чинь. Тэгэхэд яагаад гаргаж өгөхгүй байгаа? Тэр нэг улстай болоод зарж идэх гээд байсан. Одоо зараад идлээ. Одоо юуг нь авах юм бэ? Хоосон үнэ хоёр жишээнд авахгүй тийм үстэй. Та өгсөн бичиг баримтаа эргүүлээд авч болно шүү дээ. Өгөхгүй. Авч болно. Бид очиж авахгүй л байсан өгөхгүй лээ тийм ээ. Шуудатай байдаг. Шуудатайгаа янзлна юм бас тийм. Өдөрж ингээ янзлаж тийм шиг. Өдөртөө нэг ийм юм хийгээд. Өдөртөө нэг ийм байгаа тэгээ ингээд харин ингээд цэвэрлж авах шүү. Юуг нь цэвэрлж авч байгаа? Энэ хог шорог энэ чи одоо энэ цэсээр цэс энэ цэс нь тэр нь гуйл нь ингээд. Одоо манай үгээ одоо энэ 6 сард орж Тэгээ энэ нь өнгөн цагаан чиний доолд байгаа. Оо тийм байна тий. Тэгээ ингээд тус тусд нь ингээд ангилчихна. Энэ хөнгөн цагаан юм уу тий? Наа чи хөнгөн цагаан, энэ цэс гуйл нь тий. Гэхдээ одоо энийг сайн цэвэрлчих юм бол тэр хүмүүст нь бас ажил нь бас хөнгөрнө шүү дээ. Тийм шүү дээ. Тэгээ очоо ялгаад шууд тавьчихна амар. Тэгэж одоо сая чинь юу яадаг байхгүй юу? Сайн цэвэрлээд өгчдөг байхгүй юу? Нэг өсөө гэртээ хийх юмгүй хүн чинь тийм үстэй. Бид хоёрт яг болно. Тэгэж болоод тэгээд үсэй чинь ингээд байж. Залуу байсан бол ажил хийгээд явсан. Даа бид нар ч одоо тэдгүүрээ насны улс бол тоохгүй шүү. <laughs> Тэгэл энийг хийгээд явжлээ хоёлаа. Хэцүү байна, хэцүү байна. Айгүй үнэтэй байна. Юмны үнэ. Тэгээ инфляц л унаж байгаа л даа Монгол улсын тий. Мөнгөний ханшгүй болоод байгаа байхгүй юу? Одоо 54-гээр ганц канистр ус аваад байна шүү дээ. Нэг усны 1 литр усны нэг төгрөг байсан бол одоо үгүй шүү дээ. Бид хоёр чинь дандаа булгийн ус ууцдаг болохоор чинь худаг мудагаас авдаггүй шүү дээ. Өвөл ч байсан, зун ч байсан тэгэл дандаа энэ булгаасаа ууцдаг. Тий. Тэгээ чайна угаа цэвэрлж болно л доо. Арай холиормын их хийгээд идэв шүү дээ. Тий. За ингээд зэсийг авчдаг юм байна тий. Тий. Зөө. Тэгээ нөгөө газар тушаасан эднээс ингээ хайлуулад энэ дотоос нь мөнгнүүд зүгнүүд юм авна шүү дээ. Зөө. Өөс нь авдаг гэсэн бүгд ингээ. Зөө. Тэгээд ингээ тусдаа ингээд ингээд 1 2 3 ингээ дөрөв ангилчихаж байгаа байхгүй юм аа. Одоо тав дахь нэг хоёр хог могийг ингээд цэвэрлээд тэгээ энэ хог могийг ингээд тусна гэж аваад шуудаанд хийгээд аманд боогоо тавьчих. Тэгээд машинд ачаа. Ахиад хогийн цэг рүү явчихна. Тэгээ хогийн цэг рүү хаягдсан. Тий. Тэгээд ингээд төрөл төрлөөр нэг ангилаад ингээд ангилаад янзлаад цэвэрлждэг байхгүй юу. Одоо ч одоо ойрлоо одоо тэгээ энийг л хийж одоо хэдэн төгрөгтөөс олохгүй нөгөө Харин тий. Тий мөнгө төгрөгчгүй болчоод хоёлоо ямар ч нөгөө юугаа улаан чулуутаад бараадах юм байна штэ. Өшөө юугаа бараадах. Одоо энэ ч тэгээ удахгүй хаагдах сурагтай байна л гэсэн. Тэгээ Улаан чулуут уу? Тий. Яагаад? Мэдэхгүй ээ. Улсууд тэгээ замын үгэл юм бэ. Тий. Тэгээ хаагдчих юм бол бас нэг Хаашаа ч амьдралаа бас нэг бодох л одоо тийм ээ. Наа чи юу юм сэнс юм уу? А цэс гарна одоо. Сэнсэн дотроос энэ зэс гардаг юм. Зөө зөө. Тэгээ энэс их чинь бол мэргэжлийн ам штэ. Нараа эгч үү? Тий. Ингээл сайхан өнхрүүлээд эргүүлээ салгаад. Өнхрүүлээд тоглодог юм гэж. Тий. Хүүхдүүд. Зугаатай юм. Уйдж байгаа хүн тэр. Тий. Уйдахгүй зүгээр юм шиг. Тэгээ нэг кил зэс чинь хэдэн төгрөг лээ? 30 хэдэн мянга болсон. 31 мянга. Зөө зөө. Тэгээ олдохоос. Олдохгүй нэг хүмүүс нөгөө их түүдэг болсон. Яг улсууд нэг ажилгүй. Ажилгүй тэгээд болохоор дээшээ гарч. Тэгээ бидүүсийн одоо яг энэ амьдралын одоо дээрвчээд байгаа шүү дээ ихэнх нь одоо тий. Залуучууд их болчихоод байгаа шүү дээ. Хөгжүүлээд дуурайгаад. Одоо тийм сайхан залуучуудад ажил хийх хэрэгтэй шүү дээ. Тий. Тэгэхгүй шүү дээ. Тэр газар руу очиод тэгээ тэр сайхан царай зүс, тэр сайхан би хараа шинэ тэр хогонд өрөөлөд байгаа шүү дээ. Ажилд биш. Тий. Яах вэ? Ажил олдохгүй л байгаа. Ажил олдохгүй. Ажил олдсон чинь нөгөө бас цалин мөнгө нь бас яг цаг тухайн үед өгөхгүй байдаг гэж байгаа шүү. Тий, хашираагаад тэгээ хүнийг хашираагаад байгаа байхгүй бас. Тий. Одоо энэ дээр ашиггүй хүмүүс их байна шүү дээ. Юм оллоо. Лонхноос өгчлөө. Тэгээ болоо. Тийм амьдрал гэж юу вэ? Тэр чи өнөө маргааш шиг өнгөрөөж байгаа амьдрал байгаа шүү дээ тийм. Аа яг амьдрыг гэсэн бодолтой хүн биш байгаа шүү дээ. Өнөөдөр болж ивэл маргааш ямар хамаатай ингээд. Тэгж бодсон бодолтой хүмүүс байгаа байхгүй тэгэхээр. Миний бодлоор бол тий. А тэгэхгүй би яг сайхан амьдраа гэж бодсон бол тэгэхгүй шүү дээ. Тэр хар усаа хаячих хэрэгтэй шүү дээ. Тийм ээ. Тэгэхгүй тэнд тэр олсон мөнгөөр хар уснаас өгчөөд байгаа шүү дээ. Тэр амьдралгүй болчиход байгаа. Тэгээ би харгүй болж шүү дээ бас. Зарим нь тэгээ сайхан машин тэрэг аваад унасан бүх орон сууц морон сууцанд орж. Зарим нь одоо их машин авчихсан шүү дээ. Бараг наадмын толбоо шиг байдаг шүү дээ манай Улаан чулуу чинь. Энийг одоо зэс нь гарч ийн үү? Аа. Зэс нь гарч ирэх нь үү? Одоо гараа гар. Одоо ингээ гарч. Уг нь жоохон чихэн жоо хатуу болж байна. Сайн. Энэ чи одоо тэгээ ямар санд тийм юмнуудыг боддоггүй шүү дээ өөрхий. А хуруу гармаар бол ингээ байхгүй. Тас мас ингээ тэгээ бүх юм ингээ шаарах болно шүү. Тийм бас. Яагаад гэдэг вэ? Үгүй ингэж давж л олсон мөнгө чи амттай байдаг байхгүй юу? Тийм шүү дээ. Тийм зовж зүдэрсэн мөнгө чи л их амттай байдаг байхгүй юу? Идэхэд их аятайхан ордог байхгүй юу? Хүмүүс чинь тэгээ одоо тий бэлэг юм амд навцаа хийчих юм шиг зарим тэг боддог үгүй шүү дээ. Тэр ажил хийнэ гэсэн бас тий ажил хийсэн хүн л амд остой байгаа шүү дээ. Би тийм хуучны юмнууд их хураачдаг. Нөгөө кассет байдаг шүү дээ дуутай. Тийм юм эднээс нь байдгийг надад дандаа энэ хуучны дуучин хуучны кино маноны кассет мэсэт. Одоо тэр нөгөө нэг юу гэмт ухаан гэлөө. За. Тэрний нэгдүгээр ангиас авахуулаад бүр 50 анги хүртэл тийм кассетнүүд хадгалаастай байдгийг. А тэгээ Брюс Ли гээд тэрний киноныг хүртэл хадгалаатай байдгийг. Сайн магстай байж сайн амьдрахгүй тэгээ гарахгүй шүү дээ энэ чинь бас. За. Гарсан уу? Тэг гараад ирлээ. Ингээд энэ цэс нь гараад ир. Тэгээ энэ цэсийн толгой байж энэгээр нь ингээд Одоо ингээ бага багаар хөвж авах юм. Тэг ингээд энэгээр нь ингээд хөвчдөг байхгүй энэ толгойнуудаар. Ямар үйлдвэрийн нохой? Энэ нөгөө Монгол туурагт нохой. Монгол туурагт нохой? Тий. Зөө. Дээр үе нөгөө одоо Чингис хаан хааны үед нөгөө Монгол туурагтан гэдэг байсан шүү дээ. За. Тийм туурагт нохой нь гүдэг тэгэхтэй. Зөө. Гүдэг байхгүй юм чинь. Тий. Та энэ дээр бас анхаар зуудаг нохой гэж чи. Оо тэгэхгүй л энэ чинь бас мэдэхгүй худлаагаас тийм үстэй. Аа. Ороод идүүлнэ шүү дээ. Айрганы навч гэж байна. Одоо нь халхай гэж байна. Халхай чи одоо дургаж байгаа шүү дээ. Та ер нь ханиад түрж үзээгүй юм уу? Үгүй. Ерөөсөө юу? Үгүй. Зөө. Тэгээд тэр халгай малгай гэж одоо гээд буцалгаа дуучин шүү дээ. За тэгсэн тэр чинь тал мал харавцсан хүн бол бүтэн болчих шүү дээ. Аа. Тэг босоод ирнэ шүү дээ. Аа. Тэг халгай чинь хамгийн сайн юм биш. Тий. Яг одоо өдий л ургаж яваад наадах халгай гэж чинь. Ногоон багт нь. А тэгээ тэр айрганы навч гэж байна. Аа. Одоо тэр чинь бас нөгөө даралт маралт өсөхгүй. Аа. Тий. А тэгэхгүй юм хүмүүс юу очоод тал харавцсан гээл тэгээд эмнэлгээс эмчилгээгүй яваад байгаа шүү дээ зарим нь. Тэгэхээр халгайгаа буцалгаад уул да. Та энэ хавиар янз бүрийн юм түүж буцалгаж угаал явдаг юм уу ер нь? Тийм шүү дээ. Эмээ ургамлал буцалгаа ууч шүү дээ. Тэгэл ханиад хүррэхгүй. Тэгээ ханиад хүрэхгүй ханиадаас гадна өвчин тусахгүй. Зөө. Тий. Тэгээ явчихсан шүү дээ. Хаанаас түүх юм? Одоо энэ урд талынхаа энэ хөөрхөн шомбос уулын энэ чинь их чинь аясын навч мавч ихтэй аяс маяс ургадгийг гүзээлцгэн мүзээлцгэн. За. Тий. А цайны оронд гүзээлзгэний навчин буцалгаа уусгал янз юм шүү дээ. Яг гүзээлзгэн амтагдаад идэв шүү дээ. Тий. А тэгээ энэ чинь хөөрхөн самар ургах чинь одоо халиар ургаж байгаа. Зөө. Халиартай энэ баруун салаач юм бас. Тэгээ халиартай хуушур хийж идэх юм шүү. Тий, халиар малиар ургана. Тий, янзын гоё шүү дээ. Тэгээд энэ гөрөөс мөрөөс явж идэх хөөрхөн. Зөө. Тий, гоё газар, агаар нь сайхан. Тэгээд хамгийн гол байгалиараа бие эмчлээ. Тий, Монгол хүн байгалиас төрсөн шүү дээ. Тийм учраас байгалиар бие эмчлэх юм бол хамгийн гол нь бие эрүүл саруул оршдог байхгүй юу? За, тэгэхгүй тэгээд байгалиар эмчлэхгүй тэгээд нэг өвдлөө нэг анилгаа ч юм уу нэг юм авч уугаад байна. Тэгээд тэр мөнгө нь яг бас л зовж олно шүү дээ. Тий. А байгалиас худалдаж авахгүй төрсөн. Зүгээр та бие эмчлээ гэж ургаж байгаа ургамал юм чинь. Тийм учраас Монгол хүн бие байгалиар эмчлээ явсан юм л хожино шүү. За. Тий. Баяртай. За, баяртай. Хоёулаа өнөөдөр бас л таарал авлаа. Ажилчин амжилт хүсье. <laughs> Тий. За.